маань ямар ялгаатай вэ? Хүний дархлах хомсдолын вирус, нөгөөх нь дархлахын олмол хомсдол гэсэн зүйтэй, тийм. Нэг ХДХВ гэх юм бол вирус гэх юм, тийм ээ. Вирустэй хүнийг огтой хүн гэж бол хийж болохгүй. Өвчлийн шатанд нь очиод, тийм, энэ вирусыг авсан хүн өвчлийн шатандаа, тийм, ороод ирэхээр нь дархлахын олмол хомсдол өвчин туссан байна гэж үзэх нь шиг. Тэгэхээр энийг бас нөгөө ялгаатай авч үзэх хэрэгтэй байдаг. ХДХВ-гээс сэргийлэх гэж ярьдаг. Нохоос сэргийлэх биш, ХДХВ-гээс сэргийлэх гэж ярьдаг. Нэг нь өвчин, нөгөөх нь вирус байна, тийм ээ. Түрүүн бас юу манай энэ, тийм, эхний ялагч маань ХДХВ-гийн халдвар дамжих, тийм ээ, дөрвөн замыг одоо хэлсэн. Ямар ямар замууд вэ? Тэгэхээр би бас нийт оюутнуудаа тэгээ бүгдөө энэ хэдэн минутаас зүү, тийм, бэлэг мэдээллийг олж аваад гараасаа гэсэндээ давтаж асуумаар байна. Бэлгийн замаар. Бэлгийн замаар. Угаа. Тэгэхээр цусаар, халдвартай хүний, тийм ээ. Цусаар буюу халдварлагдсан зүү тариу, тийм ээ. Тариураа халдвар дамжих боломжтой. Ихээс урагт. Дөрөвдүгээр нь халдвартай цусыг тэгээ бас цус юу буюу, тийм, халдварлагдсан цусан бүтээгдэхүүн хэрэглэх юм бол халдвар дамжих юм байна. Тэгэхээр эдгээр дөрвөн зам байх юм, тийм ээ. За, тэгэхээр энэ лекцийн танхимд сууж байгаа нийт оюутнууд, тийм, энэ бүх дамжих замуудыг бүгдийг мэддэг болсон байгаа гэж бодож байна. За, би дөнгөж сая нэг жижигхэн толгойг тоглоомоор санагчлаа гэвэл энэ аягүй амархан.